Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гадна болон дотор орчны агарын бохирдлын холбоотой тайлангаа танилцуулсан байна. Дэлхийд даяар жилд бүр 7 сая орчим хүн энэ агарын бохирдлын улмаас нас ордог юм. Уушиг амьсгалын зам, зүрх судасны өвчин, хорт хавдар зэрэг өвчлүүд. За ялангуяа PM2.5 гээд нарийн шихэг тоосонцор автомашины яндангийн утаанаас гарч байгаа малтмал түш зуухны яндангаас гарч байгаа утаа. За аж үйлдвэрийн салбарын боловсруулах үйлдвэр, химийн үйлдвэрөөс гарч байгаа энэ хаягдл чинь агаар орчин ус хөрсөөр дамжаад хүний биеийг бохирдуулж байна гэдгийг онцлсан. Энэ 7 сая гаруй хүн нас ордог, үүнээс 3 сая 200 мянган хүн дотор орчны бохирдлттэй холбоотой юм. Тэгээ дотор орчны бохирдл гэхээр хаана хамгийн их нас орлт бүрч ирэх хэр Африк, А, Зүүн Даз, Орсын холбооны улс зэрэг ус. За Монгол ч гэсэн багт. Яг бол дотор орчинд нь керосин түүхийн нүүрс гээд ийм оо түлшийг бол их их өргөн хэмжээгээр хэрэгэлдэв. Тэгэхээр яг харахгүй эрчим хүчний салбарыг бол тордох шаардлагатай. За нийгмийн эрүүл мэндийн асуудал үнэхээр онцгой анхаарал хандах шаардлагатай гэдгийг нүүбийн тайлан харуулжээ.